Тэгээ ерөнхийдөө бол хүний өөрөөс шалтгаалж байгаа зүйл шүү дээ. Бид нэр энэ номыг шар өнгөтэй юм аа гээл одоо бодоод яг тэгэл юм л энэ шар өнгөөр л харна. Өөр өнгөөр ботом л өөр өнгөөр харж болно шүү дээ. Юмсыг үзэх байдал тийм байна. Тэгэхээр одоо тэр хүний хүн болгонд сайн чанар, хүн болгонд муу чанар бүгдээрээ л байгаа шүү дээ. Тэгэхээр ингээл нэг хүнийг заавал ингээл хараа, заавал эсвэл нэг гэгээлгэр хараад тэр нь бол хүний өөрийн л хандлага. Тэгэхээр нийгмийг сайжруулъя, нийгмийг сайхан байлгая гэх юм бол хүн болгонд дор бүртээ өөрөө өөртөө анхаарал, өөрөө өөртөө зөв байж байгаа бол нийгэм сайжирч байгаа. Тэгэхээр нэг хүн эрэг болно гэдэг маань хажуудаа байгаа нэгэн хэдэн хүний эрэг бол. Нэгэн хэдэн хүнийг одоо эрэг байлгана гэдэг маань нийгэм өөрөө л цэвэршхийн нэр шүү дээ.